Монголоо гэдэг төрөлч байгалийн салбарт газартаа аялын гайд гэдэг. Гадны улс хүмүүс өөрийнхөө амьтыг зөвлөх, санах болох хүслээр үйлсэл маш их байсан. Одоо байгуулах гэх юм. Хүн явсан газраа заавал ямар ухааны нуулмар байшлаар. Энэ орчинд маш их төвчлэн ба замналтын газар байдаг. Хүмүүс маш их хүмүүсийн хог айл ялгардаг. Бидний байгаль бас сөрөг нөлөөт. Үнэн сурсан зэргийн тул тиймс ч юм уу орон бүрийн машин олуулсан юм. Болон улс байгууллагуудын төслүүд маш их төвч өстөө. Малчдад нотор нэг зөв хэмжээний сургалцсан юмар зөвхөн болох ёстой. Хүн бүр байгаль онголох ёх ёстой. Тэр нэг бурууд нь турц гэдэг нь шүү дээ. Тийм баг ёстой. Тэгснээр одоо нэг хүн өөрөө байгаль онголох гэж болж байна л гэсэн үг. Хааж явсан.